Дархан хотод хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулдаг соо сотгон болон нарны хүүхдүүд төвийн хүүхдүүдэд аймгийн засаг дарга их хурсын баярын бэлэг гард оллоо. Аймгийн засаг дарга гад жаргал баярын бэлэг болгон бүх хүүхдүүдэд өргөө кино театрт кино үзэх, соёл амралтын хүрээлэнд тоглох эрхэм бичгийг мөн бэлгэлсэн юм а. Мөн энэ үеэр засаг дарга нарны хүүхдүүд төвийн дулааны шугамын асуудлыг орон нутгийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэж өгөхөөр болсныг дуулгалаа. Жил болгон хүүхдүүдийн хаан баяраар мөн Дархан хотын аван баяраар хүүхдүүдтэй бас бэлэг гардуулдаг юм уламжлалтай. За мөн олон ах эгч нар нь сангийн сайд их хурлын гишүүд маань гэдэг олон хүмүүс та нарт бас бэлэг гардуулж өгдөг. Тэгээ энэ уламжлал ёслоороо хүүхдийн баярынхаа энэ өдөр аймгийн иргэдийн уралдаан засаг даргын хамгийн газраас хүүхдүүдтэй бэлэг гардуулж өгөхөөр хүрэлцэн ирсэн. За сая энэ багшийн ярьдаг тэр гадаа дулааны асуудлыг манай аймгийн иргэдийн уралдаан 15 дугаар багийн төлөөлөгч нар маань сая иргэдийн уралдаан төсөв дээр суулгаж өгч шийдвэрлсэн дулааныг одоо ингээд татчих байгаа. За тэр дулааны тагтай холбоотой асуудал нэмэлт асуудал гарсан байна. Энийг сая ганцаар дарга бүтээр ярилцж хагаад аймгийн төсвөөр шийдэж өгье гэж ярилаа. Тэгэхээр одоо ингээд дулааны асуудал маань бүрэн шийдэгдэх юм байна. Хүүхдүүд маань сайхан дулаа өвлжиж дулаа байранд байх нэ гэдгийг одоо ингээд хүүхдүүдтэй хэлье. Сас сатхан дотоогоор 65 хүүхэд амьдардаг бол нарны хүүхэд төв 40 хүүхэд амьдарч байна. Эдгээр хүүхдүүд цэцэрлэг сургуультай явахаас гадна асрамжийн төвдөө урлагийн олон төрлийн дугууланд хамрагддаг байна. За нарны хүүхдүүд гэр бүл хүүхэд хамгаалах, хүүхэд хөгжүүлэх чиглэлээр ажилладаг. Урлагийн сургууль маань Орон Хуур, Ятаг, Ёочин, Уран Нугралт бүжиг гэсэн чиглэлээр одоо хичээлдэг. Өнгөрсөн жил төгссөн хоёр хүүхэд гэхэд нэг нь бол Солонгосын Сеулийн их сургуулийн боловсролын их сургуулийн сэтгэл судлалын ангид орсон байна. Нэг хүүхэд Санкт-Петербургийн цэргийн нисэх хүчний их сургуульд онгоцны засварын инженерийн ангид орсон. А хүү маань одоо олон улсын оюутнуудын дундаас 4.8-ын голчтойгоор одоо 1-р байр эзэлж шилдэг оюутан гэсэн өргөмжил авсанд бас үнэхээр их баяртай байна. Хүүхдийн баяр, шинэ жил гээд хүүхдүүд дээр мань байнга ирж бэлэг өгдөгт үнэхээр их баярлалаа. Аа мөн одоо манай дулааны шугам хагарчихсан маш их хүнд хэцүү байдалтай байх үед дулааны асуудлыг шийдэж өгсөнд үнэхээр юм баярлалаа. Хүүхдийн сайн сайхны төлөө хийсэн бүтээсэн бүхэн улам аривжин дэвжих болтугай. Өнөөдөр бол манай хотхонд одоо 4-21 насны 65 хүүхэд амьдарч байгаа. А ингээд энэс бол нийтдээ нэг 3 хүүхэд нь цэцэрлэгт явж байна. А 2 хүүхэд ихтэй сургууль сурж байгаа. Үлдсэн хүүхдүүдний бичс сурч байгаа. Хүүхдүүд маань ингээд хотхон ирснээр ингээд гэр бүлтэй болдог. А мөн одоо найз нөхөдтэй, ах дүүтэй болоод ингээд сайхан гэр бүлийн өрчөнд өсөн ингээд божиж байгаа. Өнөөдрийн үед ингээд Дархан бол амьсгал дараа алчрал маань ингээд хотхонд хүрэлцэн ирээд хүүхдүүд маань хүүхдийн баярыг ингээд баярын бэлгийг гардуулж өчөд бид бүхэн маш их баяртай байгаа. Ингээд та бүхэндээ бүгдээрэнд нь ажлын өндөр амжилт хүсье. Их хурсын баярын бэлэг гардуулах үйл ажиллагааг жил бүр уламжлал болгон цохон байгуулдаг хэлээ. Бэлэг авсан хөрхөн Өрс аймгийн засаг даргад өөрсдийн гараар бичсэн талхархлын ил цагтлыг бэлгэлсэн юм аа.